Бясалгал хийх хэрэгцээ хизээ гардаг вэ гэхээр хүн дотоод дуу хоолойгоо сонсох шаардлагатайг мэдэрсэн үедээ ойлгож эхэлдэг. Амьдралд гаргаж байгаа шийдвэрүүдийн зөв бурууг дотоод дуу хоолойгоо сонсож байгаа үед арай илүү ялгаж байдаг. Энэ нь нөгөө амьдралаа баланстай, тэнцвэртэй авч явахад яг яах вэ гэдгээ өөрөөсөө олж мэдэж байгаа шалгарсан арга юм. Тэнцвэртэй явах гэдгийг бид нар төсөөлөхдөө ямар нэг юмны голыг олж явах гэж ойлгодог. Гэтэл яг ямар гол вэ гэдгээ хүн болгон сайн мэдээд байдаггүй. Энэ нь нөгөө хүн болгоны хувьд чухал гэдэг зүйл нь өөр байдаг болохоор тэр. Тэгэхээр хүн өөрийнхөө хувьд чухал гэж байгаа зүйлээ мэддэг. Тэгээд тэрийг хийдэг байхад л болох юм. Би ямар хүн бэ? Юу хүсдэг вэ? Ямар үед ад жаргалтай байдаг вэ? Юунд дургүй вэ гэдгээ анзаараад тэр мэдээллээ ямар нэг шийдвэр гаргахтаа ашиглаж байхгүй бол өөрийн хүсдэггүй нөхцөл байдалтай өөрийгөө оруулчихад байдаг. Тэгээд энэ юунаас болов? Яагаад ийм нөхцөл байдал үүсчихв гэд бодохоос өөр аргагүй болдог. Бидний яг одоо ямар байгааг хамгийн сайн мэдэж байгаа хүмүүс нь бид нар өөрсдөө байгаад байдаг. Тэгэхээр яг яах вэ гэдгийг хамгийн сайн мэдэх хүн нь би өөрөө юм. Хамгийн гол нь өөрийгөө сайн сонсоход л учир байгаа. Энгийн үед бид нарын сэтгэл санаа байнга шахуу ямар нэг бодлоор дүүрэн байдаг. Хүний тархинд өдөрт өчнөөн бодол эргэлдэж байдаг. Өнгөрсөнд болсон зүйлс рүү очин тэрийг тэгчихгүй явдаа гэд эсвэл ирээдүйн рүү өсрөн тэрийг тэгэх юм шүү гэд хэр барагтаа яг одоо байгаа тухай агшингаа мартчихад байдаг. Яг энэ тухайн одоогийн агшингаа мэдэрч дотоодоо сонсож чадвал олон зүйлийн хариултыг олох боломжтой байдаг. Яаж дотоодоо сонсох вэ гэхээр санаа нь бол амархан, гэхдээ хэрэгжүүлж дадал болгох нь л чухал юм. Нэг зүйл дээр анхаарлаа удаан барих. Ингэх үед хэрэгцээгүй шууган болж байгаа бодлууд аяндаа аргашаагаа шилжээд намтахад харин жинхнээсээ хэрэгтэй чухал бодол урагшаагаа гарч ирэх боломжтой болдог. Ингэснээр нөгөө жирийн үед санаж чадахгүй, чухлыг нь мэдэрч чадахгүй зүйлээ олж харах боломжтой болдог. Consciousness буюу ухамсар нь awareness буюу мэдхүүгээ тэлж байгаа үедээ юмсыг зөвөөр харах боломжтой болж байдаг. Ухамсар өөрөө юмсыг хэрхэн хүлээж авч харж байгаагаас хамаарат дараагийн агшин дах бодит байдлыг тэрнийхээ дагуу бий болгох хүчтэй байдаг. Perception dictates reality гэд үг байдаг. Тэгэхээр ухамсарын юмсыг хэрхэн харах вэ гэдэг тэр майндсет ийг нь өөрчлөх арга нь бясалгал байдаг. Хүн юу чухал вэ гэдгээ сайн тодорхой болгоогүй бол нэг аль нь чухал гэдгийг анзаарахгүй, чухал бус зүйлд хамаг цаг энерги үрчгээд байдаг. Хоёрт илүү үр дүнтэй боломжоо ялгаж олж харж чаддаггүй. Гуравт юмс цаг хугацаатай гэдгийг анзаарч чадалгүй боломжоо бас өнгөрөөчөд байдаг. Дөрөвт бүр эсрэг тесрэг чиглэлтэй зарилгууд хүртэл өмнөө тавьчих магадлалтай. Тавт юуг яг одоо хийх, юуг хойшлуулах эсвэл орхих хэрэгтэй вэ гэдгээ мэддэггүй. Тэгэхээр юу чухал вэ гэдгээ дотоодоо сонсож байгаад тодорхой болгочингууд бидний нөгөө сонгох сонголт хийх үйлдэлүүд үүнтэй уялдаад ирдэг. Бид нар ер нь хязгаартай цаг хугацаанд байгаа энергийг хэрхэн зөв ашиглаад яавал happy байж чадах вэ гэдэг асуултын хариултыг л дотроосоо хайж байдаг. Тархины цахилгаан соромзон долгион гэж байдаг. Өөрөөр хэлбэл тарих бодол бодож явах үед тархинаас байнга цахилгаан соромзон долгион ялгарч байдаг. Хүний тарих жирийн сэрүүн үедээ секундэд 13-аас 30 ийм долгион цацрааж байхад бясалгалын төлөвт оронгууд секундэд 8-аас 13 ийм долгион цацрааж байгаа юм байна. Энэ нь бодол харьцангуй багассан болохыг илтгэж байдаг. Бясалгалын төлөвт орсон үед бараг л уулан дээр гараад зогсчихсан юм шиг эргэн тойрноо нэлээд хол харах боломжтой болдог. Энэ нь нөгөө бид нар энгийн үедээ бодлын шуугианд дарагдчихад гинэт сэлүүхэн болонгууд юмсыг арай тод харах боломжтойг мэдэрч байгаагаас болдог. Энэ нь awareness буюу мэдхгүй илүү тэлэх боломж гарсантай холбоотой байдаг. Бясалгал хийж эхлэхийн өмнө амьсгалын дасгал хийх нь төвлөрөлд ороход биеийг бэлдэж өгдөг. Амьсгал өөрөө сэтгэлтэй холбоотой байдаг болохоор амьсгалаар хүний сэтгэл хөдлөлийг тэнцвэржүүлэх боломжтой гэж үздэг. Тархиа ам байх боломж гэж бас харж болно.
Бясалгалын төлөвт орохын өмнө биеийг заавалж үгүй relaxed state буюу сул тайван төлөв рүү оруулж эхэлдэг болохоор бясалгал гүнзгийрэх тусам бие бас амардаг гэхэд болно. Стресс буюу сэтгэл байнгын тогтворгүй байгаа үед тархинаас биеийн эд эсрүү тогтворгүй сигнал илгээж байдгаас болоод удаан хугацаагаар хүн стресстэй явах юм бол хүний бие бас өвдөж эхэлдэг. Тэгэхээр сэтгэлийн тэнцвэрийг бясалгалын тусламжтайгаар бий болгох нь биеийн эд эсрүү бас зөв сигнал илгээгдэж эрүүл байх үндэс бас болж байдаг. Одоо энэ заах бясалгалын аргыг жинхэнэ биегээ мэдрэх бясалгал гэж хэлж болно. Хүнийг сэтгэл болон бие махбодын нийлбэр цогц гэдэг боловч жинхэнэ бие нь хүний сүнс буюу ухамсартай энергийн цул гэж үздэг. Энэ л энерги нь төрлөөс төрөл дамжин хөгжиж байдаг юм байна. Өөрөөр хэлбэл бид нарын сүнс. Тэгэхээр энийгээ мэдэрч чадах нь бас бясалгалын гол зорилготхон гэхэд болно. Энэ бясалгалд 3 чухал хүчин зүйл байдаг бөгөөд нэгт нь анхаарлын хэмжээ, хоёрт нь төсөөлөл, гуравт нь төвлөрөх хүч. Энэ 3 хоорондоо яаж холбогддог вэ гэхээр өөрийгөө хурууны чинээ хэмжээтэй толгойн төвд сууж байна гэж төсөөлдөг бөгөөд төсөөллийн хүчээр биеэр тархсан анхаарлыг толгойн төвд татаж авчрах юм. Хэр их анхаарал татаж авчран бас тэрийг хэр их хүчээр төвлөрүүлж чадна. Тэр хэмжээгээр ухамсарын хэлбэлцэл маш нарийн төлөвт шилждэг. Энд нэг санах ёстой юм гэхээр зөвхөн анхаарлыг л толгойн төвд авчран жижигхэн бие духнаас урагшаага 20 см зайдах цэг рүү харж байна гэж төсөөлөх. Эхлэн хийж байгаа хүн хэд хүчилсний улмаас хамаг цусаа толгойдоо юулчих гээд байдаг. Цус толгой руу өгсөх биш, зөвхөн анхаарлыг л төвлөрлийн энэ цэг дээр авчрах хэрэгтэй гэдгийг санах. Ийм төсөөлөл төвлөрлийн дасгал удаан хийх явцад хүн аяндаа биеэ мэдрэхээ болдог бөгөөд төвлөрсөн анхаарал нь ухамсарыг шал өөр төлөв рүү оруулж дөнгөдөг. Энэ л нөгөө ухамсарын өөр төлөвдөх биегээ мэдрэх боломж олгодог. Хүн энгийн сэрүүн үеийн сэтгэх үгээс шал өөр сэтгэх үед нэвтрэн урд нь харж чадахгүй байсан зүйлсээ харж эхэлснээр хүний сэтгэн бодох өнцөг өөрөө өөрчлөгдөж эхэлдэг. Хоёр нүдний дундаас дээх нь цэгийн харалтаа толгой төв хавцаа хүний сүнс сууж байдаг гэж үздэг бөгөөд энийг сүнсний судалж гэж нэрлэх нь бий. Тэгэхээр энэ төсөөлөл нь яг үнэндээ тэр сууж байгаа цэг дээр анхаарлыг авчирснаар жирийн үед мэдрэгдэх боломжгүй байсан зүйлийг ухамсарын тусламжтайгаар мэдрэх боломжтой тийм төлөвт оруулах зорилготой гэж хэлэхэд болно. Тархин өөрөө neural network гэж нэрлэгддэг 84 тэрбум мэдрэлийн эсийн сүлжээг агуулж байдаг бөгөөд энд ямар эсүүдийн холбоос үүсээд үүгээр нь био цахилгаан гүйж байгаагаас хамааран хүн бодож үйлдэж байдаг. Тэгэхээр хамгийн сайн холбоосыг эсүүдийн хооронд хэр үүсгэж чадсанаас хамаарат хүний хийж чадах зүйл, хийж чадахгүй зүйл гэж байх нь байна. Зарим хүмүүс бүр буруу дадал зуршлаасаа салж чадахгүй байгаа нь энэ тархинд нь үүссэн холбоосууд хүчтэй байгаа хэрэг бөгөөд энийг хэрхэн болиулах вэ гэдгээч сайн мэдэхгүй байх тохиолдол байдаг. Тэгэхээр бясалгал нь өөрөө энийг өөрчлөх боломжтой тийм төлөвт хүнийг оруулж байгаа гэж хэлэхэд болно. Мэдээж ганц удаагийн бясалгалаар энэ зүйл өөрчлөгдөхгүй. Удаан хугацаанд тогтмол хийж байж ямар нэг үр дүнд хүрдэг. Ер нь бясалгал нь маш олон зүйлд хүнийг сургадаг. Тууштай байх, өөрийгөө анзаарах чадамжтай болох, гол нь юмсыг эргцүүлэх тийм төлөвт өөрийгөө оруулаад өөрөөсөө юм асууж суралцах чадвар юм. Магадгүй хүмүүс гайхаж болох юм. Би өөрөөсөө суралцсан гэдэг чинь боломжтой юм уу гэж. Гэхдээ өөрөөсөө асуулт асуугаад орхичход тэр хариулт хэдэн минут эсвэл хэдэн өдрийн дараа орж ирдэг. Энэ л нөгөө дотоодоос суралцах гэдэг нь. Гаднаас суралцахаас шал өөр зүйл нь та өөрөө л өөрийн байдлыг хамгийн сайн мэдэж байгаа болохоор юу надад тулгарч байна? Ямар асуудлыг яаж шийдвэл надад болох вэ гэдгийг мэдэж байдаг. Энэ бүх үйл явц маш үл мэдэгдэн болж байдаг учраас хүн анзаарах чадамжаа үнэхээр хөгжүүлэх хэрэгтэй байдаг. Хүмүүс ихэнхдээ өөртөө л асуудал тарьж байдаг гэдг нь үнэн. Гол нь бид өөрсдөө өөрийгөө анзаарч чадаагүйгээс хамаг юм болдог. Анзаарахтаа яг тэр агшинд нь анзаарч чадаад авч чадах арга хэмжээгээ авахт л оршиж байдаг.
Тэгэхгүй бол бүх юм л урсан өнгөрч байдаг цаг хугацаанд захирагдаж болоод өнгөрчдөг. Тэгээд үр дагавартай нь бид үзэлцгэл болдог. Ер нь бол юмыг жоохон байгаа дээр нь учрыг нь олвол тэр асуудал гарч томрохоос өмнө аргалж болдог. Анзаарах гэдгийг өөрөөр бас мэдрэмтгий байх гэж хэлж болно. Өөрийн дотоодыг мэдрэхээс гадна бас ярьж байгаагаа мэдрэх, орчноо мэдрэх, цаг үеэ мэдрэх гээд өдөр тутмын амьдрал дундуур гарч байхад яг юуг сонгох вэ? Яаж шийдэх вэ гэд энэ мэдрэмтгий байдал маш их хэрэг болдог. Ер нь бол хүний vibe-ийг мэдрэн гэж орчин үед ярьдаг болсон ч энэ нь яг үнэндээ тухайн хүний энергийн хэлбэлцлийг мэдэрч буй тэр нь ямар сэтгэл хөдлөлтөй холбогдож илэрч буй гэх мэт хүний нөгөө үгээр яг таг тэр гэд хэлчихэд хэцүү байдаг мэдрэхүй мэдээллүүд байдаг. Хүн өөрийн гэсэн энергийн хэлбэлцлийн завсарт байдаг бөгөөд нэг өөрийн гэсэн минимум дээрээ ирээд эсвэл өөрийн гэсэн максимум дээрээ ирэх нь бий. Гол нь энэ өөрийн энергийн хэлбэлцлийн завсрыг дээшлүүлэхгүй бол хүний амьдрал өөрөө өөрчлөгдөнө гэж байхгүй. Энэ нь ямар дотоод байдал байгаагаас хамаарч тодорхой төрлийн гадаад бодит байдлыг ямагт өөрлөгөө татсаар байх юм. Тэгэхээр энийг яаж өөрчлөх вэ? Би өөрөө яаж энергийн хэлбэлцлийн түвшинд өөрчлөгдөх вэ гэдгийн хариулт үргэлж өөрийн дотоодод оршиж байдаг. Гол нь тэрийг өөрчлөх тийм төлөвт хүн ухамсарын хувьд явж ороход л асуудал байдаг. Зүгээр энгийн байгаа үед хүний тархиндах бодол бол байнгын өнгөрсөн одоо ирээдүй гэсэн чиглэлд өсчиж байдаг тул яг нэг нарийн завсар дээр төр тогтох боломжгүй мэт байдаг. Тархинд эргэлдэх бодол нь нэг төрлийн манан үсгчдэг гэж болно. Энэ үед ухамсар, юмсыг уялдаа холбоонд нь тийм ч удаанаар харах боломжгүй байдаг. Энэ нь яг л сүнс гэх жинхэнэ би ямар нэг мессеж өгмөр байвч тарих түүнийг хүлээж авах завгүй байгаа гэхэд болох юм. Тэгэхээр тархийг амрааж төр зур бага бодолтой байх тийм төлөвт нь оруулах нь бяцлаглалын ихэнх шат буюу магадгүй бас хамгийн чухал хэсэг нь. Хүнд мэдээж санаа зовох эргцүүлэх зүйл үргэлж байдаг. Гэхдээ тэрнээсээ төр зур өөрийгөө холдуулж чадахгүй байна гэдэг аюултай юм. Энэ нь яг л удирдлаггүйгээр энерги өргөдөх нэг нөхцөл болж өгдөг бөгөөд ямар нэг юмыг маш удаан бодож сэтгэл зовнсон үед хүн бодохоо зогсоё гэвч чадахгүй байгаа нь яах аргагүй ядрахад хүргэдэг. Тэгэхээр тархиа хүссэн үедээ унтрааж өөртөө амралт олгож сурах нь бас нэг төрлийн ур чадвар болох юм. Магадгүй олон жил хийх үед бясалгах нь амьдралд маань ямар их хэрэг болж байна вэ гэдгийг анзаардаг болно. Хүнийг аажмаар үхэл рүү нь хөтөлж байдаг 3 том юм байдığım байна. Хөдөлгөөний дутагдал хэтрүүлж идэх, хэтрүүлэн санаа зовох. Мэдээж хөдөлгөөний дутагдал нь хөшинг байдал хүний биед бий болгоод энерги чөлөөтэй биеэр гүйх боломжийг хязгаарласнаас янз бүрийн зовирын их үүсвэр болчихдог. Хэтрүүлж идэх нь биед гадагшлахгүй хоолны үлдэгдэл хоригдлогдоход нөлөөлж байдаг. Тэгэхээр жилдээ ядаж нэг удаа мацаг барьдаг байх нь биед хоримтлагдсан хорт бодисыг шатаах боломж олгож байдаг. Хэтрүүлэн санаа зовох нь стресс болон хувирахтаа амархан байдаг бөгөөд байнгын стресстэй хүн хамаагүй хурдан хөгшөрч дахлааны системийг ямар нэг хэмжээгээр сулруулж байдаг. Өөрийнхөө мөн чанарт ойрт харах гэдгээр бясалгыг бас харж болно. Учир нь хүн 5 минут ч тайван сууж чадахгүй байх үе байдаг. Энэ нь дотоод өөрөөсөө холцсны нэг шинж гэж хэлэхэд бас болно. Бясалгал хийх тусам өөрийгөө анзаарах чадамж ихсдэг. Бясалгал хийгээд эхэлсний дараа яг төвлөрлийн төлөвт орчлоо шүү гэж мэдэрч эхэлдэг. Тэндээ бүр удаан баймаар санагддаг болдог. Бас энэ төлөвөөсөө гарчлаа гэж мэдэрдэг болно. Бас заримдаа ядарсан эсвэл сэтгэл санаа тогтворгүй үед энэ төлөв рүүгээ орч чадахгүй байгаагаа мэдэрдэг болно. Бясалгалын явцад орж ирдэг санаа бодлуудыг бясалгалын дараа тэмдэглэж авах нь дотоодоос хэлж байгаа санааг марталгүй хэрэгжүүлэх эхлэл байдаг. Хэрэв дотоодоос хэлээд байгаа санаа эсвэл анхааруулгыг тоохгүй байвал хүн өөрөө л түүнийхээ горийг амсдаг. Учир нь бид нар юмд тоомжиргүй хандаад сурчсан болохоор тоохгүй өнгөрчих гээд байдаг. Гэтэл өчөөхөн гэлтгүй энэхүү орж ирсэн санаанууд нь амьдралыг өөрчлөх хүчтэй байдаг.
болж өгвөл бодолгүй төлөвт орохыг хичээх хэрэгтэй. Ингэж чадвал бодлын шуугианаас ангижирч ухамсарыг илүү нарийн төлөвт шилжихэд бэлдэж өгнө. Ер нь бодох ёстой зүйл байх юм бол тултал нь бодоод асуудлын шийдлийг олох хэрэгтэй. Асуудал өөрөө надад ямар хичээл заах гээд байна гэдэг өнцгөөс харахыг хичээх. Далд ухамсарт бичигдсэн мэдээллүүдээс яг нэг тийм шийдэл нь тодорхойгүй байгаа асуудал, мэдрэмжүүд ихэвчлэн байн бодол болж орж ирэх тул эдгээрийн шийдлийг эхлээд олчих нь эсвэл тэдгээрийг хүлээн зөвшөөрчвөл бодол болон орж ирэх нь багасах юм. Талархал хүнийг энергийн хувьд дээшлүүлэхэд хүргэдэг. Өөрөөр хэлбэл хүн ихэнхдээ явцуу цар хүрээгээр харж байдаг болохоор энергийн хүрээгээ хумчгаад байдаг. Харин талархаад эхлэнгүүд буюу би чинь яагаад ийм зүйлд талархаж байгаа вэ гэдгээ бодож эхлэх нь юмс үргэлж харилцан хамаарал ютан барилдлага дунд оршиж байдаг шүү гэдгийг хүнд сануулж байдаг. Яг ингээд хараад эхлэнгүүд хүний дотоод үзхөө тэрхэн агшинд тэлдэг болохоор ухамсар аяндаа төвлөрлийн төлөвт орох нь амархан байдаг. Хүмүүс амьдралынхаа явцад ихэнхдээ мэдрэмжээ хаагаад тархиндаа итгэх хандлагатай болцсон байдаг. Логик сэтгэлгээ мэдээж чухал боловч эннээс илүү дотоод зүн совин мэдрэхүй гэдэг зүйлээ бид нар хөгжүүлж тэрэндээ итгэдэг, тэрийгээ сонсдог байх юм бол хамаагүй илүү зөв шийдвэр гаргахад бидэнд туслах потенциалтай байдаг. Тэгэхээр энийгээ хөгжүүлж чадсан хүмүүс гэж байна. Бас энийгээ хаацсан хүмүүс гэж бас байна. Өдөр болгон бясалгаж эхлэн биеэ тайвшруулж бодлоо чимээгүй болгон хэлбэлцлийн нарийн төвшөнд хүрч чадсанаар тодорхой үр дүн аажмаар илэрч эхэлдэг. Энийг амьдралд гарч байгаа өөрчлөлтөө эргээд харахтаа анзаарч хардаг. Юунд тэмүүлж зорж байгаагаа тодорхой болгоход өөрийн дотоод биегээ сайн сонсож сурах нь үнэхээр хэрэг болдог. Хэрэв дотооддоо хаашаа тэмүүлж байгаагаа тодорхой болгосон бол гадаад нөхцөл байдал ямар нэг байдлаар өөрчлөгдсөн ч дотоодыг тийм ч амархан оронгоор хөрвүүлждэггүй. Бясалгал хийх тохиромжтой цаг нь өглөө эрт байдаг. Учир нь орой бид нар ихэвчлэн ядарчихсан. Дээрээс нь толгой аль хэдийн маш олон бодлоор дүүрчихсэн байдаг. Тэгээд үүнээсээ болоод яг бясалгалын төлөвтөө орох гэж л ихэнх цагаа өрчгээд байдаг. Харин өглөө эрт бол толгой хоосон, дээрээс нь дөнгөж бассан болохоор эрч хүчтэй. Бясалгалын минутыг эхэндээ 10 минутаас ч эхэлж болно. Гол нь дадал болгон тасралтгүй хийх юм. Энэ нь нэг төрлийн хэр хурдан бясалгалын төлөвт орох вэ гэдэг чадамжийг хөгжүүлж байдаг. Бясалгал хийхгүй удачаар төсөөрөөд буцаад л бясалгалын төлөвт амархан ордог тэр үе рүүгээ хүрэх гэж бас юм болдог. Гүн бясалгалын үед мэдрэгддэг амрита гэж нэрлэгддэг мэдрэмж байдаг. Энийг орчин үед бясалгалын нектарч гэж нэрлэх нь бий. Бясалгалын үед төрдөг таатай, амттай мэдийн мэдрэмж нь сэтгэлийг тэтгэж, тайван баяслалыг төрүүлдэг тул ямар нэг зүйлээр дотоодосоо тэтгэгдсэн мэт хэсэгтэй л нэг затгалан дүүрэн санагддаг. Сэрүүн ухамсарын хэлбэлцэл нь сүнсний өөрийн хэлбэлцдэг төвшөнд хэр дөхөж очисон бэ гэдгээс хамаарна энийг мэдрэх боломжтой болдог. Учир нь сүнсний мөн чанар нь энэ амрита гэж үздэг. Бясалгал ер нь сэтгэлийг дүүрэн болгоход чиглэдэг гэж хэлж болно. Сэтгэл дүүрэн мэт амгалан мэдэрсэн үед энэ мэдрэмжээ хэсэгтэй л нэг барина. Хоол идэж байхдаа хүртэл их идэхгүй болно. Учир нь сэтгэлийг дүүргэх гэж идэх биш. Ходоодоо дүүргэх төдий идэж байгаа болохоор. Бясалгал хийж байгаагийн үр дүнг тодорхой хүртээ гэвэл дор хаяж 2 сар хийх хэрэгтэй байдаг. Үгүй бол үр дүн гарлаа гэж өөр дээрээ олж харахад хүнд байдаг. Хугацаа нь урт байх тусмаа өөрийнхөө сэтгэл санааг сонсож дүнгөх бөгөөд өмнө нь анзаардаггүй байсан бодлоод сөхөгдөж шийдэгдээгүй асуудлуудын хариулт нь олдож эхлэх болохоор. Бясалгал уг нь тийм ч хэцүү биш. Зүгээр л юу ч хийхгүй сухтал болох зүйл. Ингэхдээ өөрийн дотор болж буй зүйлийг анзаараад ингэж сууж байгаа маань миний өөртөө зориулж буй цаг хугацаа шүү гэдгийг сайн ухаарсан байх юм. Энэ нь яг цагаа тулахаар яагаад хэцүү байдаг вэ гэхээр хүмүүс бүр багаасаа өөрсдийгөө сатааруулаад сурцсан бүр өөртөөгөө дотоод бодлоо сонсоод суuna гэдгээс зүгтдэг болсноо анзаардаггүй. Хамаг асуудал уг нь энэ өөрийгөө сонсож чадаагүйгээс эхэлдэг болохыг бүр маш их цаг хугацаа өнгөрсний дараа ойлгох нь бий.
Тиймээс өөрсдөндөө цаг гаргаж хүчлээд ч болов зүгээр сууж дотооддоо сонсох хэрэгтэй. Хэцүү юмыг хийчих юм бол дараа нь хөнгөн байдаг. Харин тулах ёстой зүйлээс зогтоход эхэндээ хөнгөн мэт боловч дараа нь хэцүү болдог. Ер нь бүхэл юм дээр ийм зүйл ажиглагддаг. Амьдрал дээр, ажил дээр, дотоод сэтгэл санаагаа сонсож зурах дээр ч бас. Сэтгэл санаа гэдэг өөрөө яг л булчин шиг үүнийг дасгал хийн хүчтэй болгох боломжтой. Тэр дасгал нь бясалгал. Сэтгэл санаа гаднаас орж ирж байгаа мэдээллээр өөрийгөө автоматар програмчилждаг. Гол нь бид нар өөрсдөө ч анзаарахгүй буруу програмууд далд ухамсартай суулгацсан байдагт л хамаг асуудал байгаад байдаг. Амьдралын ямар нэг нөхцөл байдалд ороод автоматар хариу үйлдэл хийснийхээ дараа үр дагавартай тулаад эн чин нэрээ яг юу илээ гэд ёс суртахуун эсвэл зөв буруу тухай асуудалтай нүүр тулдаг. Тэгэхээр юмсыг ингэж дамжруулахаас өмнө өөрийн дотоодод суудсан энэ зүгээр гэсэн анзаарагддгүй жижиг програмуудыг олж харах боломж нь бясалгал юм. Бясалгалыг яг энэ өнцгөөс нь өөрийн дотоодыг цэгцлэх, хэрэгтэй чухал зүйлээ нэг номерт тавих, хэрэггүй зүйлсийг цэвэрлэх гээд сэтгэл санаагаа зохицуулах, тохируулах дасгал гэж ойлгож болно. Бясалгал хийж байх үед бодогддог зүйл мэдээж яавал би амжилттай байх вэ? Амьдралаа яаж чиглүүлвэл би аз жаргалтай байх вэ гэх мэт бодлууд орж ирдэг. Энэ бол мэдээж хүн болгоны хувьд боддог бодлууд. Гол нь өөрийн давуу талаа л олж хараад тэрийгэ амьдрал дээр ашиглах юм. Хүн болгонд өөрийн гэсэн авьяас чадвар байгаа. Харин яг ямар орчинд би энэ авьяасаа илүү гаргаж ашиглаж чадах вэ гэдгээ олж мэдэх юм. Эсвэл бүр тийм орчин өөрөө бүрдүүлэх. Эсвэл тийм орчинд өөрийгөө оруулах. Жинхнээсээ би өөрөө яг хин юм бэ гэдгээ мэдээд яг түүнтэйгээ уялдсан сонголтуудыг хийх хэрэгтэй. Буруу ажил эсвэл хүсээгүй амьдралын зам гэд энэ бүхэн жинхэнэ би өөрөө яг хин юм бэ гэдгээ ухаараагүйгээс л болдог. Цаг хугацааг үнэлж сурахад цаг гарган бодож байгаа нь бас бясалгал юм. Бид нар юмны үн цэнийг алдсан хойноо ухаардаг. Бөөр дараа нь л тийм боломж байсан юм байна шүү дээ гэдгээ өнгөрсөн хойно нь олж хардаг. Угаасаа ийм алдаа гаргаад байгаа үед үүнээс сэргийлэх нэг тийм систем өөртөө бий болгочвол боломжоо алдахгүй байх боломжтой. Ийм систем гэдгээр өглөөдөө нэг цагийн турш юу ч хийхгүй бодлоо чөлөөлөөд суух боломж. Бодлоор дүүрсэн эсвэл цаг завгүй үедээ бид нэр өөр бусад зүйлсийг бодох бүр олж харах сөхөөгүй байдаг. Гол нь ийм дадал өөрт суулгахад л учир байна. Бид нар ямар нэг зүйлийг урт хугацаанд хийх хэрэг гарвал заавалжгүй тэр зүйл биднэрт утга учиртай байж ийж бид хийж таардаг. Ямар нэг утга учир олж харахгүй бол бид нар зүгээр л хийх сэтэл төрөхгүй. Ер нь сайн гэгдэх зүйлийн үр ашиг урт хугацаанд гардаг. Дасгал хөдөлгөөнийг урт хугацаанд хийж байж эрүүл байна. Мөнгө үнэхээр олох зүйлийг бас л урт хугацаанд хийж таардаг гэдэг. Бясалгал гэдгээр бас яг нүдэн анаад суух гэж ойлгож болохгүй. Ер нь цонх руу гүлээгөөд суучих хүртэл бясалгал болж байдаг. Хүн нөгөө дотоод дахь зүйлээ боловсруулж байгаа нь тэр юм. Awareness буюу мэдхүүг яг радартай зөвлөж болно. Шумбагч онгоцтой кинон дээр гардаг радарын ногоон дэлгэцийг харж байсан бол яг л тэр. Радар хэр давтамжтай, тэгээд хэр хол зайтай байна. Тэр хэмжээгээр юмсыг илрүүлэх чадамжтай байна. Радар шиг долгион илгээн ямар нэг объектэд ойн ирэх долгионоор тухайн зүйлийг илрүүлдэг шиг. Бясалгаад сууж байхад өөрийн дотоод орон зайд мэдхүүн ийм долгион автоматар цацарч байгаа гэхэд болно. Тэгээд энэ долгионд тодроод ирсэн зүйл байх хаваас тэгээд учрыг нь олно гэсэн үг. Ер нь хүн өөрөө энергийн төрөлтөн гэж хэлж болно. Бие махбодоос авахуулаад ухамсар хүртэл энергийн тодорхой давтамжинд хэлбэлцэн тэр төвшнийхөө долгионыг цацрааж байдаг гэхэд болно. Энэ энергийн давтамжаа ихсэхэд л амьдрал дагаад өөрчлөгддөг гэхэд болно. Илүү хурдацтай сэтгэж, илүү холыг хардаг болно гэхийг энэ энергийн давтамжтай холбож тайлбарлаж болно. Зөв амьдралын суур болсон зарчмуудыг өөрийнхөөрөө таньж мэдээд тэрийг ягштал амьдрал дээрээ мөрдлөг болгож чадах юм бол зөв амьдраад байж дөнгөн. Тэгэхээр яг энэ суур үнэн гэдгийг өөрийнхөөрөө нээх нь бас л бясалгал юм. Алтан дүрэн буюу Golden Rule гэж нэрлэгддэг зарчим нь
бусдад хэлэх, хийх зүйлээ өөр дээрээ эхэлж тусган бодоод хийх. Хэрэв өөрт тэр нь эвгүй санагдвал бүү хэл. Энэ нь нөгөө өөрийгөө хүнддэгдэг шигэ бусдыг бас тэгж хүндэл гэсэн утгатай юм. Нүд чих амаа тагалсан 3 сарамгчны Free Monkey зургийг харж байсан байх. Энэ нь муу юм сонсохгүй, харахгүй, хэлэхгүй гэсэн санааг илэрхийлдэг. Бидний хүлээж авч байгаа мэдээлэл далд ухамсарт бичигдээд буцаад бидэнд нөлөөлдөг тул зөвхөн эерэг зүйл олж харж, сонсож, ярьж байхыг хичээх нь аяндаа эерэг зүйлээр амьдрал дүүрхийн суурь юм. Юу тарин төвнийгийн хураан Law of Karma гэд бас үеийн үрийн зарчим байдаг. Бүх юмс хоорондоо уялдаа холбоо гинжин хэлхээнд оршиж байдаг. Энэ яг л ямар нэг цацсан энерги орон зайн цаг хугацааг туулан буцаад ойгоод ирдэг шиг. Хэрэв сайн үйл байсан бол сайн зүйл хүртэнэ. Хэрэв муу зүйл байсан бол үр дагаврыг нь амсна. Альва юмны дундаж буюу төвийг барих middle way гэсэн нэг зарчим буддизмд байдаг. Аль нэг тал руугаа хэд тулширх нь буцаагаад тэнцвэртэй амьдралын хэмээг алдуулдаг гэсэн санаа бөгөөд энийг энгийн зүйлсээс авахулаад амьдралын чухал шийдвэрүүд дээр ч хэрэг болохыг харж болно. Амьдрал дээр болж буй бүх зүйл өөрийн гэсэн урсгалтай. Тэрийг таньж мэдээд ямар үед нь урсгалын дагуу байх уу? Ямар үед урсгал сөрөх хэрэгтэй вэ гэдгээ мэдэх нь бас л хүний өөртөө хөгжүүлэх ёстой зөв бэлэг гэхэд болно. Гол нь та өөрөө одоогийн байгаа цэгээсээ хаа хүрэх гэж байгаа вэ гэдгээ мэдэж байх хэрэгтэй юм. Тэгээд аль урсгалыг нь дагвал дөхөх вэ? Алийг нь сүрж байж замаасаа хазайхгүй вэ гэдгээ мэддэг байх хэрэгтэй юм. Know thyself, өөрийгөө тань гэд бас нэг эртний үг байдаг. Энэ нь бүхий л ухаалаг алхмын тань үндэс өөрийгөө таньсан мэдлэгээс үүднэ гэсэн утгатай юм. Өөрийгөө сайн мэдээгүйгээсээ үүдээд буруу сонголт хийх нь энэ үхэнд байдаг. Харин энэ сонголтыг хийвэл миний дотоодтой угаасаа зөрчилдөн гэсэн ухааралтай байх юм бол буруу зүйл хийхээс өөрийгөө сэргийлж дөнгөн гэсэн үг. Stoicismд memento mori гэдэг нэг зарчим байдаг. Энэ нь үхэл зайлшгүй тул одоо байгаа мөчийг үнэлэх хэрэгтэй гэсэн санаа юм. Илүү утга учиртай, ухамсартай амьдрахыг өөртөө сануулж байгаа хэрэг юм. Амьдрал яг үнэндээ маш богинохон цаг хугацаа гэдэг хязгаартай тул утга учиртай зүйл хийж харамсахгүй амьдрах хэрэгтэй гэсэн санаа юм. Зен буддизмд beginner's mind гэд нэг зарчим байдаг. Мэдлэг туршлагатай байсан ч нээлттэй сониуч сэтгэхүйгээр хандах гэсэн нэг санаа юм. Энэ нь би энийг мэднэ гэд шин зүйлийг олж харахгүй өнгөрөхөөс сэргийлэх гэсэн утгатай. Integrity буюу ёс зүйтэй байх гэдэг нь хинч харахгүй байсан ч зөвийг хийх гэсэн санааг илэрхийлдэг. Энэ нь хүний үнэт зүйл ёс суртахууны зарчимдаа үнэнч байхыг хэлнэ. Integrity нь өөрөө бусад маш олон зүйлийн суурь болж байдаг тул хамгийн чухалдаа ордог. Like attracts like гэсэн бас нэг зарчим байдаг. Энэ нь адил зүйлдээ татагддаг гэсэн санаа юм. Өөрөөр бас дотоодоо ямар байлгана, гадна тал бас тийм болно гэсэн санаа. Хүн мэдсэн мэдлэгээ оюун ухаандаа сануулгахдаа кодчлоод санчихвал илүү хялбар байдаг. Санахад амар байх нь хамгийн чухал байдаг. Ингэснээр яг цагаа тулахаар санаж чадна. Санаж чадсан бол хэрэгжүүлж чадна. Жишээ нь integrity гээд нэг үгээр кодлчихвал ард нь байгаа санааг хэрэгтэй үедээ бодолтой гаргаад ирнэ гэсэн үг. Сайн амьдрал гэж юу вэ гэдгээ хүн эхлээд тодорхойлох нь чухал байдаг. Яг одоогийн тухайн нөхцөл байдлаа өөрийнхөө хийж чадах хамгийн сайныг хийж үнэхээр чадаж байна уу гэж асууж байх нь бас чухал. Бусадтай харьцуулах гэхээсээ илүү өөрийн өчигдрөөс илүү байж чадсан бол тэр тэгээл та сайн байж чадсан гэсэн үг. Хүн бүр адилгүй дотоод хөгжлийн төвшин өөр. Тэгэхээр өөрийн хувьд яг одоо сайн гэгдэх зүйл нь хүртэл өөр байх юм. Гол нь жинхэнэ биегээ танихад чиглэсэн амьдрал өрнүүлж өөрийн ямар нэг чадамжаа хүчрхэгжүүлж чадаж байвал тэр тэгээл таны хувьд сайн амьдрал юм. Хүн чадамжтай болж хүчрхэгжих тусам үүнийг дагаад өөртөө итгэлтэй байдал, амгалан тайван байх нөхцөл, аз жаргалыг мэдрэх боломж нь ихсэж байдаг. Тэгэхээр өөрийн чадамжаа нээн илрүүлж, түүнийг тултал нь хөгжүүлж, амьдрал дээр ашиглах нь сайн амьдрал юм.
Хүнд өөрт нь далд ухамсарын төвшөнд энэ зүгээр гэсэн стандартууд явж идэг. Гэхдээ зарим зүгээр гэсэн зүйл үнэхээр ёс суртахууны хувьд зүгээр үү гэдгийг бид анзаарахгүй байсаар амьдрал дээр шалгуулахдаа унах нь бий. Бид зөвхөн өөрсдийн үтсэн харсан мэдээллүүд, зөвхөн өөрсдийн туулсан туршлагуудаар л хязгаарлагдаж байдаг тул бусдын ямар нэг зүйлд үнэн голоосоо итгэх болсон шалтгааныг олж хардаггүй. Тэгэхээр нээлттэй сэтгэхүүгээр хандаж боломжтой байж болох уу гэдэг өнцгөөс хараад судалгаа хийж хайдаг, ойлгох гэж хичээдэг байхад л бидний өмнө өөр хаалга нэгдэг ч юм билүү. Би мэднэ. Ийм байх боломжгүй гэсэн хатуу сэтгэлгийн дотооддоо хөгжих боломжийг зүгээр л хаачдаг. Хорвоо дэлхий уудам тул боломжгүй мэт боломжтой зүйл ертөнцөөр дүүрэн. Minimalism гээд амьдралын хэв маяг байдаг. Энэ нь амьдрал дээр байж болох бүхий л зүйлсийг энгийн болгох боломжтой хамгийн бага дээр нь аваачих гэсэн санаа. Яг одоо нэг тухайн зүйл хэрэглэхгүйгээр та амьдрч чадах уу гэж асууж байх. Хэрв тийм бол тэр зүйл таны амьдралд хэрэггүй зүйл юм биш үү? Энэ нь зөвхөн чухал хэрэгцээтэй зүйлсээ л амьдралдаа байлгах гэсэн хандлага бөгөөд ийм хандлагатай байж иж бид нар нөгөө хязгаарлагдмал нөөц болох цаг хугацаа, энерги зөвхөн хэрэгтэй зүйлдээ зарцуулах юм. Энийг бас сэтгэхүйн төвшөнд аваачиж болно. Ямар нэг тухайн зүйлийг бодохгүйгээр амьдрал үргэлжилж болох уу? Хэрв тийм бол тэр зүйлийг зүгээр толгойноос авч хаях хэрэгтэй юм биш үү? Толгой дотор хэрэгцээгүй бодлоод олшрох тусам юу чухал бусыг ялгахаа болж эхэлнэ. Тэгээд чухал зүйлээ бид нар яаж ялгах юм бэ гэсэн асуулт гарч ирнэ. Миний зорилго мөрөөдөлд хөтлөх тийм зүйл байх юм бол тэр чухал зүйл. Миний аз жаргалтай байх, сайн амьдралаар амьдрахад нөлөөлөх бол тэр чухал зүйл. Миний яг одоогийн тулгарч буй асуудлыг шийдэхэд нөлөөлөх зүйл бол тэр чухал зүйл. Зовлон бол амьдралын салшгүй нэг хэсэг. Зовлонгүй амьдрал гэж угаас байхгүй. Өөрт тулгарх зовлонгийн дундуур гарахдаа харин энийг яавал дажгүйхэн шиг даваад гарах вэ гэдгийг мэддэг байх л чухал. Зовлонгийн утга учирыг олж харж чаддаг байх юм бол түүнийг даваад гарах сэтгэхүйтэй болох юм. Гэхдээ зовлон болгоны ард тийн утга учирыг олж харна гэдэг тийм ч амар зүйл биш. Хэрв ямар нэг зорилгод хүрэхэд зайлшгүй даваад гарах ёстой зүйл бол харахад амар. Гэхдээ учир шалтгаан нь илт харагдахгүй зүйл гэж байна. Энэн дээр л бясалгал хэрэг болно. Attention amount буюу анхаарлын нөөц гэсэн нэг ойлголт байдаг. Энэ нь биднэрт өдрийн турш зарцуулах хязгаартай анхаарлын нөөц байдаг шүү гэдэг санаа. Хэрв анзаарсан бол орой болоход юмд фокуслах чадвар багасж ирдэг нь бид нар өдрийн турш янз бүрийн зүйл хийж байхдаа анхаарлаа өрснөөс болдог. Тэгээд бодоод үзэхэд хэрэгтэй байсан нь мэдэгдэхгүй аар сар зүйлсд хүртэл анхаарлаа хандуулсаар байгаад анхаарлын нөөцөө өрчихсөн үед 100% анхаарах ёстой чухал асуудал гинэт гарч ирвэл бид яах вэ? Тэгэхээр яг тухайн өдөртөө фокуслах ёстой зүйлээ өөрийн хувьд тав тодорхой болгоод тэрэндээ анхаарлаа хандуулж чаддаг байхаас гадна юмыг яаж мэдхүүгээд сул анхаарлын нөөцтэй байх нь бас чухал болж таарч байна. Ер нь бид нар анхаарлаа хандуулж байж тэр зүйлээ амьдралд оруулж ирж байдаг. Өөрөөр хэлбэл хүсээд бодоод яваад байдаг ч яг тэр зүйлтэй холбоотой зүйлийг хийж эхлэхгүй л бол тэр зүйл амьдралд орж ирэхгүй гэсэн үг. Ийм энгийн бөгөөд суур зарчмуудыг уг нь ягштал амьдрал дээр хэрэгжүүлж байх хэрэгтэй. Бас нэг суур зарчим гэвэл олдгоосоо багыг үржвэ. Мөнгө хоримтлагдахын эхлэл байх болно. Мөн зөвхөн чаддаг зүйлээ л оролдох. Хүнд төрөлхийн чаддаг зүйл гэж бий. Тэрийг хийх нь амьдрал дээр илүү амжилттай байгаад байдаг. Чадахгүй зүйлээ оролдох үед хангалттай чадварлаг төвшөнд хүртэл тодорхой цаг хугацаа, энерги зарцуулна. Гэтэл биднэрт цаг хугацаа боломж гэдэг зүйл хязгаартай байгаад байдаг. Хэмжиж чадвал сайжруулж болно гэдэг нэг санаа байдаг. Энийг яг өөр дээрээ тусгаж харах юм бол өөрийнхөө яг хаана байгааг яг таг мэдэж чадсан бол тэндээсээ урагшлах боломжоо олж харна гэсэн утгатай. Маш энгийн санаа боловч амьдрал дээр тэр болгон бид нар хэрэгжүүлээд байдаггүй. Ер нь ямар нэг зүйлийг хэрэгжүүлэхэд орчны саадаас ахуулаад өөрийн дотоодод бий болох саад хүртэл нөлөөлдөг болохоор энэ саадуудыг аль болох цөөлж чадах юм бол тэр зүйлээ яг хийдэг байх юм.
Эсрэг тесрэгийн зохирол байж ээж юмс тэнцвэртэй орших боломжтой болж амьдрал цаашаагаа үргэлжилдэг гэдгийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Юмыг нэг талаар нь байлгах гээд нөгөө талыг нь орхигдуулснаас болоод юм бүтдэггүй жишээ амьдрал дээр харахад олон байдаг. Яг л хит халуун байж болохгүй, хит хүйтэн байж болохгүй. Яг өөрт таарсан тэр температурыг олж мэдэх нь чухал юм. Өөрийн яг одоогийн энергийг хэмжигэл өөрийгөө сайжруулах хамгийн найдвартай арга. Өөрийн байж чаддаг хамгийн сайн төвшөндөө яаж мэдрэгддэг вэ? Тэрийгээ л байнга мэдрэхийг хичээх юм. Тэр төвшнөөс ямар үед уруудаж байна гэдгийг ажиглаад тэр нөхцлүүдэд өөрийгөө оруулахгүй байхад л болох юм. Жишээ нь би хит өлсгөлэн биш, хит цатгалан биш үед тарих илүү сайн ажиллаж байгааг анзаарсан. Энэ нь их идчихвэл хамаг энергийг ходоод руу хоол боловсруулалтанд яваад тархины ашигладаг энергийн нөөц рүү орчихдог. Хүний биед байдаг хамгийн их энергийг ашигладаг хэрэгтэн тарих байтал ашиглах энергийг дутмаг тийм нөхцөл үүсгээр мэдээж бодох сэтгэх чадамжинд хүртэл нөлөөлнө. Юмыг давтамжтай хийж байж үр дүн гардаг болохоор эхлээд бүтэн цикл үүсгэх хэрэгтэй байдаг. Амьдрал дээр бүхий л зүйл цикл байдлаар болж байдаг гэхэд болно. Тэгээд эдгээр циклүүд өөрсдөө хэмнэл үүсгэж амьдралыг тэнцвэртэй байлгадаг гэхэд болно. Дасгал хөдөлгөөн өдөр болгон хийдэг болохын тулд хүртэл эхнээс нь дуустал яг өөрт болоод байгаа нэг тийм зүйлсийн дарааллыг олж таних хэрэгтэй байдаг. Тэгээд тэрийгэ өдөр болгон давтаж үр дүнг нь үзэх. Хүмүүс бүр бүтэн жилийн дотор болох зүйлсээ маш цэгцтэй циклд оруулж чадсанараа тэгээд энийг хэдэн жил давтаж чадсанараа амьдрал нь тогтвортой хэмнэлд орж амгалан нь тайван байж аз жаргал амьдралын амтыг өөрсдийнхөө мэдэрцгээдэг. Сул орон зайн хүч гэд нэг ойлголт байдаг. Энэ нь бодлын хувьд сул орон зайтай байж яг одоо тохиох боломжоо таних, сул байж байгаа мөнгөтэй байж, сул байгаа цагтаа байж тэр боломжийг ашиглах боломжтой байх тухай юм. Бид үргэлжил ямар нэг юм бодож байгаагаасаа болоод яг одоо тохиолдож байгаа зүйлийг анзаарахгүй өнгөрч гээд байдаг. Анзаарлаач тэрийг ашиглах сул нөөц байхгүй бол тэгээд л тэр боломжийг алдчихдаг. Гэхдээ бас боломж болгоныг гарч ирэнгүүт нь ашиглаад байх нь яг ч тийм зөв биш юм. Нэг сонголт хийх үед та өөрөө нэг хэсэгтэй л өөр боломжуудад хаалттай байх болохоор бодит байдал буюу ертөнцийн талаарх өөрсдийн зураглалыг яг энэ одоогийн агшинд харгалцахаараар байлгахыг үргэлж хичээх хэрэгтэй. Хэн нэгний энэ тийм гэсэн зураглалыг шалгалгүйгээр хүлээж авч болохгүй. Яг одоогийн мэдрэгдэж буй энэ цаг хугацаа бодит байдалтай харгалзаж байна уу гэж шалгаж байж хүлээн авч байх. Бид нар янз бүрийн их сурвалжаас шалгалгүй хүлээгээд авсан зүйлс нилээдгүй байдгийг ч өөрсдөө анзаардаггүй. Тэгээд алдаа гаргангуутаа л үнэн бодит гэж тулгуурласан зүйл маань асуудалтай байсныг ойлгодог. Signal and noise ratio гэд нэг ойлголт байдаг. Энэ нь хүсэж байгаа зүйл рүүгээ хэр ойртож байгааг мэдрэхэд хэрэг болдог нэг төрлийн хэмжүүр гэхэд болно. Очихыг хүсэж байгаа газар руугаа ойртох тусам сигнал их болно. Ингэж мэдрэхийн тулд аль нь сигнал вэ? Аль нь зүгээр шууган бэ гэдгийг ялгаж мэдэж байх хэрэг гарна. Энийг бас л хүн шууд мэдээд байдаггүй. Бас л бясалгаж харьцуулж тунгаан бодож байхдаа ялгаж олж харж байдаг. Хүний амьдралын чанарыг юу сайжруулдаг вэ гэхээр мэдээж үйлдэл, гэхдээ зөв чиглэсэн үйлдэл. Мэдээллийг янз бүрийн сувгаар хүлээж аваад байж болно. Гэхдээ энэ нь дотроос юу сигнал болохоор мэдээлэл вэ? Юу зүгээр л шууган бэ гэдгийг ялгах. Тэгээд аль сигнал дээр нь үндэслээд үйлдэл хийх вэ гэдгээ шийдэх. Ирээдүгээ хэдэн жилээр урдчлаад харахыг хичээх үед хүн одоодоо илүү зөв шийдвэрүүд гаргаж эхэлдэг нь яг очих гэж байгаа цэг дээр миний ямар үйлдэлүүд хүргэж болох вэ гэдгийг автоматар харгалзуулаад бодоод сурчдаг. Гэхдээ ингэж ухаарсан ухаарлыг ухамсарт байнга барьж байх гэдэг харин өөрөө том асуудал. Яаж хийж байгаадаа бид нар шал өөр юмд автсан. Эсвэл хоромхон зургийн марталтаас авахуулаад өдөр тутмын асуудлуудаа дарагтчаад байдаг.
Энийг өдөр тутам сануулж байх хэрэгсэл нь бас л бясалгал гэхэд болно. Бясалгал хийж байхад тархины нейроны голдрол яг ингэж бодоход сургагддаг гэхэд бас бол. Дотоод хөгжил гэдгийг яг одоогийн би өөрийгөө гэж мэдэрч байгааг ямар зүйл илүү сайжруулах вэ гэдгийг олж мэдээд тэрийгэ хэрэгжүүлэх гэж хэлж болно. Бид үргэлжил өөрийн бие гэсэн зүйлийг хөгжүүлж байдаг гэхэд болно. Яг төрлөөс төрөлд дамждаг зүйл нь хүний бие гэж мэдэрч байгаа тэр зүйл байдаг бөгөөд тэр зүйлээ л сайжруулахын тулд амьдралыг туулж байгаа гэж болно. Бясалгах үедээ нүүр тулах зүйл ихэвчлэн өнгөрсөнд болсон алдаа харамслын талаар байх нь бий. Харамсахгүй амьдрах гэсэн үрээ байдаг ч бид нарт амьдралд харамсах зүйлс яаж хийгээд л тохиолдсон байдаг. Магадгүй харамсах зүйл байж ээж бид нар илүү сайн хүн болж хувирч сайжрахад маань тусалдаг байж болох юм. Бас юу надад урам өгч, юу намайг урагшаа зүтгэхэд гол зүйл болж байна вэ гэдгээ бясалгалын явцад олж мэднэ гэдг нь том зүйл байдаг. Энгийнээр хэлбэл юу намайг хөдлөгдөг вэ гэдгээ мэдэж чадах юм бол энийг ашиглаад өөрийгөө сайн сайхан зүйл рүү тэмүүлэхэд хөшөөрөх болгох юм. Ямар хөшөөрөг яг миний хувьд ажиллаж байна вэ гэдгээ мэдчихвэл энэ амьдралд хэрхэн зөв урагшлах вэ гэдгээ олж мэдлээ л гэсэн үг. Тодорхой нэг нөхцөлд сэтгэхүй буруу ажилчдаг тохиолдол байдаг. Яг нэг тийм голдрол тархинд үүснээс болоод эрүүл ухаалгаар шийдвэр гаргахад нөлөөсөн гэсэн үг. Энийг cognitive bias гэдэг. Жишээ нь бид маш их цаг энерги зарцуулсан зүйл нь үр дүн авчрахгүй байсан ч зогсохын оронд үргэлжлүүлээд байх хандлагатай байдаг. Иймэрхүү буруу сэтгэхүйн голдрлууд тархинд үүссэн эсхийг өөр дээрээ анзаарч олж харах нь үүнийгээ засах хамгийн ихний алхам байдаг. Маш ухаалаг байна гэж бодсон ч сэтгэхүйн хаа нэгтээ иймэрхүү буруу замаар будаад хэлбоснаас болоод алдаа гарах үед бүр гадна талаас шалтгааныг нь хайх хүртэл хандлагатай байх нь бий. Уг нь бол миний сэтгэхүйд буруу байна уу? Би юуг үнэн бодтой эсвэл зүгээр гэж бодоод буруудав гэд өөрөөсөө хайх байтал. Мэдээж өөрийн сэтгэхүйд эргэлзэн гэдэг нь өөртөө итгэлтэй байж чадахгүй шийдэмгий биш байхад нөлөөлөх боловч өөртөө цаг гарган үүний тухай бодож бясалгаад учрыг нь олчвол өмнөхөөсөө ч илүү итгэлтэй болно. Хүн болгон өөрийн үнэн гэж олж мэдсэн зүйлсээр бий болгосон итгэл үнэмшлийн системтэй байдаг ба гол нь энэ систем өөрөө шинэ баталгаа туршлагаас улбалаад өөрийгөө шинжилдэг байх хэрэгтэй. Үгүй бол ягшмал зүйл болж хөгжихгүй болж байгаа гэсэн үг. Хүн бүх хүннийг таниад мэдчихнэ гэж байдаггүй. Хорвоо ертөнцид байгалийн хууль болоод оршичил байдаг тийм зүйлс байсаар л байдаг. Харин хүн ямар нэг юм үнэнтэй тулчаад үүнийг хүлээж авахын тулд өмнөхөө шинжлэх дээр л хэцүү байдаг. Магадгүй тулгарсан шинэ үнэнтэйгээ илүү хурдан дасан зохицож чаддаг байхад л урагш ахих түлхэгч түлхүүр болох юм. Энэ тийм юм байна да гэд дүгнээд сандсан санаануудтайгаа хэд зууралцснаасаа болоод шинээр орж ирж байгаа санаануудыг хүлээж авахд хүн удаан байдаг. Хуучин энэ санаануудыг өөртөө бариад байх нь нөгөө шин санааг ойлгосноор олж харж болох боломжит илүү замыг харахад саад болдог. Хөгжил гэдгийн санаа нь өөрөө бид илүү зүйл олж хараад тэрийг өөр дээрээ хэрэгжүүлэхдээ оршиж байдаг. Аз тохиоход бэлэн хүндэл аз тохиодог гэд нэг үг байдаг. Энэ нь аз зүгээр ч нэг хүнд тохиочоогүй. Тэрийг амьдралд орж ирэхэд нь бэлэн байх. Хүний нээлттэй сэтгэхүйтэй холбоотой байдаг. Бид нар амьдралаа маш нарийн төлөвлөх гэж хичээгч амьдрал угаасаа төлөвлөснөөр болдоггүй. Харин хэн амьдралтай зохицож чадсан нь илүү хол явдаг. Би энийг мэднэ гэсэн сэтгэхүйгээс энэ яагаад байж болохгүй гэж гисэн сэтгэхүй илүү байдаг. Би мэднэ гэдэг нь асуулт асуухгүй тэгээл зогсчихж байгаа гэсэн үг. Харин энэ яагаад байж болохгүй гэж гээд лавлаад дахин асуулт асууж ихэснээр хүн илүү зүйлсийг олж харах боломжоо өөртөө бий болгож байдаг. Сониуч зантай байж өөрөөсөө байж боломгүй мэт асуулт асуух нь үнэхээр сонирхолтой биш гэж юу? Үхлээр энэ амьдрал дуусчихдаггүй. Үргэлжлээд сүнс аяллаа цааш үргэлжлүүлдэг бол яах вэ? Одоогийн энэ амьдралдаа би гэж мэдэрч байгаа тэрэл сэтгэхүүгээ хадгалаад шилждэг бол яах вэ? Олчлон ертөнцийн хуулийг өөрийн ухамсараа таньж мэдснээр мэдэж болдог бол яах вэ?
Бодит байдал ухамсараас хамааран агшин зуур өөрчлөгддөг бол яах вэ? Тийм ертөнц үнэхээр байдаг бол яах вэ? Энэ хүний амьдралын 70-80 жил нь өөрөө цаашаага амьдрах хэдэн мянган жилийн нэгээх хэсэг бол яах вэ? Self awareness гэдэг нь яг өөрийгөө ажиглах чадвар. Дотроо хэрхэн өөрийгөө мэдэрч байгааг мөн хийсэн үйлдэл хэрхэн өөрийн гадна тусаж байгааг ухамсарлах чадамж юм. Ямар нэг буруу юм мэдчихэд дотор хэрхэн мэдрэгдэж байгааг анзаарах чадамжгүй бол тэр зүйлээ дахин мэдэхгүй шүү гэсэн санамж бий болохгүй. Бусдад хэлэх үг хэрхэн тусаж байгааг мэдэрч чадахгүй бол тэр үгээ дахиад л хэлж ингэж хэлж болохгүй юм байна штэ гэдгээ мэдэхгүй яваад л байна. Бид нар дээр ирж байгаа зүйл ихэнхдээ бидний тусгал ойж ирж байгаа явдал байгаад байдаг. Гэтэл энийг мэдэхгүй яваад байна гэдэг өөрөө дотроосоо засах ёстой юм а, олж харахгүй яваад байгаа хэрэг юм. Бидний хэн болж байгаа нь хамгийн чухал байдаг. Moment of truth гэж нэрлэгддэг амьдралын үйл явдал тохиоход л таны яг хэн болсон бэ гэдгийг аяндаа шалгаж байдаг. Би яг ийм хүн болж чадсан байх шүү дээ гэдгээ олж харж байгаа бол маш сайн. Гэхдээ би ийм хүн гэж хүн өөрөө дотроо төсөөлчихсөн байсан ч яг хийж буй үйлдэл түүнтэй зөрж байгаа бол та үүнийг анзаарч засах сэтгхүүтэй байх хэрэгтэй. Бид нар нэг тийм бабл гэж нэрлэгддэг. Өөрсдийн амьдардаг орон зайтай байх үед нөгөө бидний хэн болж байгааг шалгах зүйл гарах нь ховор болохоор би бол тийм гэд яваад л байдаг. Бид анхаарлаа юун дээр фокуслаж байгаагаас их юм хамаардаг. Амьдрал бусдаас дутуу байна гэж бодвол яг тийм юм шигээр л юмсыг харах гээд байдаг. Гэтэл орох оронтой, ойч хаягтай, нэг их айхтар өлсөхгүй, эрүүл бие хаатай яваад байна гэдэг чинь өөрөө талархах ёстой зүйл юм. Ер нь эергээр юмсыг харах сэтгхүүтэй байж ээж эерэг зүйлс амьдралд тохиолдож байдаг. Бодлын хэр эерэг байгаа, чанараас аз жаргалыг хэр мэдрэх вэ гэдэг өөрөө шууд хамааралтай гэж болно. Бид нар өөрсдийгөө бусадтай харьцуулах гээд байдаг хандлагатай. Бүр үүнийгээж өөрсдөө анзаардаггүй. Уг нь бол өөрийнхөө өчигдөртөө өөрийн одоог харьцуулж байвал би хөгжиж байна гэж анзаардаг болно. Гол нь өнөөдөр бас өчигдөр би ямар байв гэж бясалгаж суудаг дадал байхгүй хамаг учир байж болох юм. Хэрв ингэж чадах юм бол би ийм зүйл дээр алдсан юм байна штэ. Миний ийм зүйл болоод байна. Тэгэхээр энийг илүү хийх хэрэгтэй юм байна гэд сэргээр хардаг байх юм. Бодит байдлын талаар хэр сайн мэдээлэлтэй байна. Тэр хэмжээгээрээ бодиттой үйлдэл хийх боломжтой. Тэгэхээр бодит байдлаас тасарсан явж байна уу гэдгээ анзаардаг байх хэрэгтэй юм. Үгүй бол энэ нь яг л гарцгүй газраар зам гарч байгаатай ижил. Хэрв толгойд бодол эргэлдээд ирж байгаа машиныг анзаарахгүй байх юм бол энэ бол аюул. Reality check гээд энийг кодлчиход болно. Бас өөрийн тухай яг бодит байдалтай авцалдахгүй төсөөлөлтөд яваад байгаа нь бас л нэг төрлийн өөрийгөө тэнэгтүүлж байгаа явдал байдаг. Бид өөрсдийгөө хамгийн амархан тэнэгтүүлж дөнгөдөг. Тэгэхээр reality check хийж байхгүй бол болохгүй байдаг. Амьдралын гоо сайхан нь түүний төр зургийнхад байж болохыг олж харах үед ийм байх ёстой, тийм байх ёстой гэсэн бодлын хүлээсэнд автгаа байж эхэлдэг. Ингээд зүгээр л илүү бага тоох тусам санаа зовх хүртэл багасаж харин ч илүү аз жаргалтай мэдрэгдэх болно. Үхэл тохино гэдгийг санаж байгаа үед бид энд өнгөрөөж байгаа цаг минутаа илүү үр дүнтэй өнгөрөхийг хичээдэг болно. Жижиг сажиг зүйлд тийм ч их ач холбогдол өгөхөө байна. Эдгээр нь үхэлтэй харьцуулахад үнэндээ тэгж их санаа зовоод байх зүйлс биш байдаг. Цаг нь ирэхээр үхэх болоход амьдарч чадсан шүү гэсэн бодолтой буцхал сайхан биш гэж үү. Бид дотооддоо хинбэ гэдгийг өдөр болгон хажууд байгаа хүн ч сайн мэдэж чаддаггүй. Бид ч өөрсдөө хүртэл анхаарал хандуулахгүй бол бүрэн сайн мэддэггүй болохоор дотогшоогоо өнгийж байх хэрэгтэй юм. Хэр сайн олж мэдхийн хэрээр би чинь ерөөсөө цор ганц дахин давтагдашгүй юм байна. Тэгэхээр миний туулах зам хүртэл бусдынхаас өөр болохыг ойлгож эхэлнэ. Бид нар ихэнхдээ өөрсдөндөө асуудал тарьж байдаг. Өөрсдийн сэтгэл санааг зохицуулах ухаанд суралцахгүй бол яаж игээд л өөрөө өөртөө саад болцсон байдаг. Мэдээж зовлон бол амьдралын салшгүй нэг хэсэг юм байна гэд хүлээн зөвшөөрсөн ч зовлонгүй амьдарчих юмсан гэсэн сэтгэл үргэлж яавал аятай тухтай амьдрах уу гэд бодсоор л байдаг. Тэгээд үүн дээр
өөрийгөө бусадтай харьцуулах ороод ирвэл бусад шиг л тийм юмтай, ийм юмтай болчих бол амьдрал сайхан болчих юм шиг өөрийгөө төрөгдүүлж дөнгөдөг. Өөрийн дотоод ертөнцийн учрыг олсон байхад гадна тал үүнтэй уялдаж ирэх тул үүн дээр л ер нь фокуслах чухал юм. Амьдрал туулах гэдгийг энэ өдөр заах хичээлийг нь сурч аваад ухамсараа тэлж чадсанаар тодорхойлж болно. Өчигдрөөсөө илүү ухамсартай болох гэж хичээсээр үхэхдээ илүү өндөр ухамсартай болоод үхэхэд туулсан амьдрал харамсалтай санагдахгүй. Одоо цагтаа би үнэхээр амьдарч чадж байна уу гэдгээ мэдээ гэвэл яг одоо мэдэрч буй мэдрэмж өөрөө өнгөрсөн цагийнх эсвэл ирээдүйн цагийнх эсхийг л анзаардаг байх. Тийм бол яг тухайн агшиндах мэдэрч болох мэдрэмж өөрөө алдагдчихад байна гэсэн үг. Уг нь бол одоо энэ агшин л яг бодит зүйл байгаад байдаг. Өнгөрсөн аль хэдийн байхгүй, ирээдүй өөрөө болоогүй зүйл. Сэтгэл санаа ямар үед бид нарыг чадчихад байна, ямар үед харин тусалж байна гэдгийг ялгаж сурна гэдэг өөрөө бараг л урлаг. Сэтгэлийг зөв чиглүүлж чадвал маш олон асуудлыг тойрч гарч дөнгөнө. Асуудлыг баг дээр нь дарж сурах нь томорцсон хойно нь аргалахаас хамаагүй амар байдаг. Мөчөр дээр суух шувуу мөчрийн бат бэхэд найддаггүй. Харин өөрийн далавчандаа найддаг гэдэг үг байдаг. Энэ нь өөрийн чадварт найдаж байх нь үргэлж дээр байдаг гэсэн санаа юм. Хамгийн сайн хөрөнгө оруулалт бол өөрийгөө хөгжүүлж буй явдал. Амьдралд хэрэг болох үс чадвар сууж тэрийг ашиглаж сурах нь амьдралд юу ч тохиолдсон өөрийнхөө хүчинд найдаж чаддаг болох юм. Энийг skill as wing гэд тогтоочход болно. Slow cook гэд нэг ойлголт байдаг. Энэ нь юмс өөрийн гэсэн цаг хугацааг авч байж болдог гэсэн санаа. Цаг нь болоогүй байтал шавдуулах нь түүхийдүүлээд амьдралд хүсээд байсан зүйлээ бий болгож чадахгүй байх тул төвчээртэй байж тулах ёстой үе шатуудаар нь дамжих хэрэгтэй. When drawing bamboo, you must first have a complete image of the bamboo in your mind's eye. Энэ үг болохоор хулс зурхын өмнө дотроо оюуныхаа нүдээр хулсыг харж чаддаг байх хэрэгтэй гэсэн утгатай. Энэ санааг амьдралын ямар ч зүйл дээр ашиглаж болох бөгөөд дотроо оюуныхаа нүдээр харж төсөөлж чаддаг байхын хэрээр тэр зүйл нь амьдралд хэрэгжих магадлал нь өндөр байдаг. Амьдралд тохиолдож байгаа бэрхшээл нь давж гарахын хэрээр бидэнд will power сэтгэлийн тэнхээ суулгаж байдаг. Бодол эсвэл үг гэхээс илүү үйлдэл болгож байгаа нь чухал байдаг. Who I am is what I see гэдэг нь хүн ямар ухамсарын төлөвт байна тэрүүгээрээ бодит байдлыг харж байдаг гэдэг санаа. Энэ нь би өөрийнхөө дотоодыг өөрчилж чадвал өөрчилж чадсан тэр өнцгөр бодит байдлыг арай өөрөөр харж тэгээд тэнд байгаа боломж бололцоо таних байдаг гэсэн санаа. Өмнөө байгаа зүйлийг яг ямар утга учиртай зүйл вэ гэдгийг таниагүйгээсээ болоод бид нар маш олон боломжийн хажуугаар зүгээр л гараад явчихдаг. Өөрийгөө үнэлэх үнэлэмж зөв байгаа үед хүн дотроо байгаа потенциалыг бүтэн гаргаж ирж байдаг. Self esteem нь өөрийгөө дайчлах шалтгаан нь болж өгдөг гэхэд болно. Self esteem ямар үед бүрэлдэж бий болдог вэ гэсэн чинь ямар нэг зүйлийн ард гарах тусам өөрийнхөө хүчинд найдах чадамж нь ихснээр энэ нь нөгөө би бүх юмныхаа хариуцлага юм байна. Би өөрөө өөрийнхөө хувьд responsible байх хэрэгтэй юм байна. Тэгээд үн цэнтэй зүйлийн дагуу амьдрах чадамжтай болж эхэлдэм байна. Энэ нь юуг зөв гэж боддог вэ? Тэрнийхээ төлөө зогсож чаддаг. Өөрийнхөө төлөө зогсож чаддаг болдог. Амьдрал дээр юу тодорхойгүй байна гэдгийг олж хараад тэрийгэ тодорхой болгох гээд хичээнгүүд яг занглаан тайлагдж буй мэт урагшлах боломжтой болж байдаг. Ихэнхдээ энийг хүн дотоодоо сонсож байж миний хувьд яг юу тодорхойгүй байна вэ гэдгээ олж харж анзаардаг. Тэгж байж дараа нь энийг яах вэ гэдэг асуулт өөрөөсөө асуух боломжтой болж байдаг. Тэгээд асуусан бол шийдлээ яаж хийж байгаад болдог. Зөв гэж бодсон зүйл чинь буруу гэд хин нэгэнд заримдаа ойлгуулахад хэцүү байдаг. Үүнийг зөвхөн бодит байдлал ухааруулж дөнгөдөг. Тэгэхээр бас миний өөрийн зөв гэж бодсон зүйл ч гэсэн бодит байдал дээр ажилдаг зүйл үү? Үгүй юу гэдгийг нүүр тулж байж мэдэж байхгүй бол би өөрөө бас эндүүрсэн явж иж мэдэх юм. Амьдралд хэр олон удаа зөв байх нь хэрэг болж гинөө. Эсвэл
Цөөхөн удаа зөв байсан ч тэр зөв байсан зүйлс нь хэр өндөр үр өгөөж авчирч байна вэ гэдгийг харьцуулж харах хэрэгтэй. Баахан жижигхэн зүйлс дээр зөв юм шиг яваад л байдаг. Гэтэл том юм дээр очиод алдчихвал харамсалтай байх болно. Биеийн болон сэтгэл зүйн тогтвортой байдал нь хангалттай мөнгөтэй байх үед мэдрэгддэг санагдаад бид нэг хэсэгтээ мөнгөний хойноос нилээн явна. Мэдээж бие эрүүл сэтгэл зүй тогтвортой үед аз жаргал мэдрэгдэх нь үнэн ч харин хэр хэмжээний мөнгө хангалттай вэ гэдэг дээрээ өөрөөсөө асуулт асууж байх хэрэгтэй. Мөнгөтэй байх гэдгийг хүсэж буй юмаа оролдож үзэхэд хэрэг болох бас амьдралын наад захын хэрэгцээгээ хангаж байхад хэрэгтэй гэж харахад л учир бий. Гол нь мөнгө олоход зарцуулах цаг энергиэс гадна өөр зүйлд зарцуулах цаг энергитэй байх нь л чухал. Амьдрал өөрөө суралцах талбар болохоор хүн болгоны үн цэнтэй гих зүйлс өөр өөр. Заримийнх нь бүр нүдэнд харагдахгүй зүйлс ч байх болно. Хүний хөгжлийг урагшлуулахад хэрэг болдог нэг зүйл гэхээр хүн өөрөө юмсын тухайх дотоод үзлүүдээ шинжилж чаддаг байхад байдаг. Ер нь хүн баахан өөрийн гэсэн үзэл баримтлал хуримтлуулаад л байдаг. Тэдгээр нь тухайн яг тэр хөгжлийн нэг шатанд нь хэрэг болж байдаг. Харин хөгжлийн дараагийн үе шатанд гарахад тэдгээр нь хэрэггүй байх юм бол тэр цуглуулсан үзэл баримтлалаа орхиод өөр шин зүйл хүлээн авахд орон зай гаргаж байх хэрэгтэй. Тэгэж байж яг хүн урагшилж байдаг, хөгжиж байдаг. Энэ нь яг л шинээр нэг факттай тулаад нөгөө дотоод үзлээ шинжилж байгаа явц гэж ойлгож болно. Тухайн мөчөд байгаа энергиэс хамаарат хийж чадах юм гэж байна. Хийж чадахгүй юм гэж байна. Тэгээд энийг санаж байгаад яг одоо хийж болох зүйлээ хийж чадмааргүй бол угаасаа хойш тавьсан нь зүгээр. Яагаад гэвэл дутуу энергитэй ядарсан юм шиг санагдаж байхдаа хийвэл үр дүн нь сэтгэлд хүрэхээргүй гарах магадaltaй болохоор асуудлыг бий болгосон ухамсарын төвшнгөөсөө асуудлаа шийднэ гэдэг хэцүү зүйл гэж үздэг юм байна. Харин арай илүү ухамсарын төвшөнд гараад ирэх үед нөгөө асуудлаа арай хялбар шийдэх боломжтой болд юм байна. Ухамсарын төвшин гэдгийг даван дээр гарч харахад бага зүйл хардаг байхад харин уулан дээр гарахад илүү холыг хардаг гэдгээр ойлгож болно. Юмсын уялдаа холбоо харилцан зүй тогтвол гээд учир шалтгаанд уялдаагүй юмс гэж нэгэхэн ч үгүй. Харин энэ бүхнийг хэр сайн харж байгаагаар ухамсарын төвшнгөө хаана байгааг анзаарч болно. Хамгийн хачирхалтай нь бид нар өөрсдийн энергийн төвшнгөөс болоод нэг өндөр ухамсарын төвшинг тийм ч тогтмол барьж чадаад байдаггүй. Ядарна янз бүрийн сэтгэл хөдлөлд автснаасаа болоод ухааны нүд хаагдана гээл. Тэгэхээр нэг өөрийн хангалттай байж чадхаар ухамсарын төвшнөө удаан барихын тулд өөрийн энергийг тогтмол төвшөнд барьж байх хэрэгтэй болж таардаг. Үүнд буруу юм идээд хордлого аваад сулдчихгүй байх. Эрүүл мэндэ бодоод тогтмол тасгал хөдөлгөөн хийдэг байх. Сэтгэл зүгээ эерэг өдрөг байлгахын тулд яах ёстойгоо мэддэг байх. Тэгээд цэвэр агаарт ойр орхон гардаг байх. Хүн өөрөө байгалийн амьтан болохоор байгалаас энерги нөхөж байдаг гэдгээ мартчихад байдаг. Нар салхи өхөл нүцгэн явахч өөрөө газраас энерги авч байгаа нэг хэлбэр байдаг. Өдөр тутмынхаа амьдралд байнга санаж байх ёстой хэдэн зүйлээ яг хэрэгтэй үедээ яаж сандаг байх вэ гэд тийм шаардлага ер нь гарч ирдэг. Өөрөөр хэлбэл за энийг л санаж байхгүй бол болохгүй юм байна гэд ухаарсан зүйлүүд. Жишээ нь нуруу өвддөг болчоод хүнд юм өргөхгүй шүү гэд энийг санаж ийна гэд бодож байснаа дараа нь яаж ийж байгаад мартчихад байдаг. Ухамсарыг ер нь хоёр салгачиж болдгийм байна. Тухайн эргэн тойрны нөхцөл байдалд хариу үйлдэл хийгээд бодож байгаа нэг ухамсар. Тэгээд энэ бодож байгаа ухамсарыг ажиглаж байгаа нэг ухамсар гэд хоёр салгачвал нөгөө ажиглаж байгаа ухамсар нь нөгөө үйлдэл хийгээд бодоод байгаа ухамсарынхаа яг нэг эгцэгтэй агшинг нь барьж аваад сануулдаг. Ажиглагч ухамсарыг хөгжүүлдэг ганц арга нь бясалгал байдаг. Нэг зүйлд төвлөрч байгаа нь ухамсарын анзаарах чадамжийг ихсгэж байдаг. Төвлөрөх чадамж нь угаасаа хүний анзаарах чадамжийг аяндаа бий болгодог гэхэд болно. Perceptual true бол хүн болгоны хувьд өөр байдаг. Гол нь үүнийгээ хүн хөгжүүлэх. Ингэснээр дараагийн үнэнгүүдийг хүн олж харах боломжоо өөртөө бий болгодог. Ихэнхдээ perceptual true нь
хүн өөрөө юуг туулж байгаа вэ гэдгээс хамааран өөрчлөгдөж тэлж байдаг. Бясалгал гэдгийг дотоод ухамсарыг улам сэргийг болгож, ухамсарт үйлдэлийг дадал болгож, өмнө нь анзаараагүй орхичод байдаг зүйлсийг анзаардаг болгох гэж бас хэлж болно. Энэ нь туулж байгаа experience-ээсээ perceptional руугыг ухаарахыг илүү болгодог. Ямар нэг зүйлд сохроор итгэх биш. Зөвхөн өөрийн туулсан туршлага дээр үндэслээд үдсэн, харсан, мэдэрсэн дээрээ үндэслээд итгэж байгаа бол илүү барьцтай байдаг. Ухамсарын тэлэлт, оюун санааны хөгжил нь хэр үнэн бодит зүйл дээр тулгуурлаж байна вэ гэдгээс хамаардаг. Experience-аар батлагдсан үнэн гэх зүйлийг хүн хэр их цуглуулж чадсан бэ гэдгээр хүний амьдрал хэмжигддэг гэхэд болно. Амьдралын төгсгөлд аваад явах юм ердөө энэ л байдаг. Ийм үнэнгээр хүний ухамсар тэлж, ийм үнэн цуглуулж байгаа нь амьдралыг утга учиртай болгож байдаг.